эрт дээр үед нэгэн сайхан бүсгүй хөөр хөхөтэйгээ амьдран суудаг байжээ. Хүүгээ цагийн магт хайрлан байхыг нь харсан Шулам үнэхээр их хайран татаархаад би эдний хайрыг заавал үгүй хийн гэж бодож зүрхэндээ зориг тавьжээ. Хүү өсөж том болж эрийн цэнд хүрээд сайхан залуу болоход нь Шулам сайхан бүсгийн дүрэсгээд түүний замыг тосон сууж байжээ. Залуу ир сайхан үзэсгэлэн бүсгийг хараад тэр даруй хад орлоход Шулмын сэтгэлд ховсон хүүхийн зүрхэнд оржээ. Хүү тэр цагаас хойш ээжигээ омортон бүсгүйгээс өөр юу ч бодохгүй өдөр бүр бүсгийн байгаа газар руу гүйж очдог болжээ. Тэгж яваад нэг өдөр Шулам бүсгүй хэлж гин чи ээжийнхээ зүрхийг надад авчиж өгөөс би чамтай өөр хамт байх болно гэж хэлэхтэн. Залуу бас сохорсон. Дээрээс нь зүрхэнд нь хорсол орсон учраас тэр бүхнийг үл омортон ээжтэй очиод ээж минь та надад зүрхөө өгөөч. Би хайртай хүнтэйгээ насан туршдаа амьдрмаар байна гэж гуйж гин. Тэгтэн ээж нь хүүгээ хараад миний хүү юунд орчихсан юм бол доо гэж бодсноо. Одоо би өчтөн олон жил амьдралаа. Хүүтэйг амар мөх амьдрах штэ. Ганц удаа ч гэсэн хүүгийнхаа хүслийг биелүүлээд энэ тал орчлонгоо салъя гэж бодоод за тэгийдээ өрмөн гэж хэлж гинэ. Гэтэл ээжийнхээ зүрхийг яаж аваач хүн мэдэхгүй Шулам эмгэнээр явж Шулам хүүхнээр явчиход чинэ би ээжийнхээ зүрхийг авахулээ дэ гэж хэлэхдээ чи нүрлийг өг тэгвэл ээж чинь гүн нойронд автна тэгтэн чи миний хүслийг гүйцээж ирээч гэж хэлж гин. Тэгээд үрлээ бариад ээжтэй аваач өгөөд ээж нь гүн нойронд автан байхад нь залаа зүрхийг аван баяр хөөр болон гүйж явахдаа гин алдан бүдэрч унахт нь ээжийнхэн зүрх газар дээр ойжин өнгөрч явахдаа эвий хүмүүн яагаад унчихв да одоо өвдөж байгаа болоо да гэж шившиж байх гэмгэн. Энийг сонсон долсон Шулам ойроолон хашгичж уйлан гуайхчиж тоос широо болон замахран оджээ. Хүүгийн зүрхэнд хорсон Шулмын ховсод арилж хүү ухаан сэхэрсэн боловч ээж нь дэлхийгээс үгүй болжээ. Хүү шаналан уйлан багт нь ээж ариун сүнс бууж ирээд миний хүү бүү шанал. Ээж нь чамааг үргэлж хайрлах болно. Чиний төлөө би бүхнээ зориулахад бэлэн. Миний хүү өөрийгөө битгий зэмлээч гэж хэлээд энэ алтан нар мандаж явах үед энэ тэргэлтэр гарч явах үед ээж нь үргэлж чамтай хамт байх болно. Миний хүү урагшаа алган зоригтой зоригтой сайхан амьдраарай гэж хэлээд тэнгэрүүд солонгуулан татан оджээ. Үнэхээр ихийн хайрыг юуж дийлэхгүй гэдгийг Шулам мэдсэн учраас тэр цагаас хойш тоос широо болон замахран одож хүн ээжийнхээ ажлыг санагалзан туршсаар энэ ясаа илээжээ. Ихийн санаа үрд, өрийн санаа уулан гэдэг үг байдаг вэ за. Ээжигээ хайрлаж яваарай хүмүүсээ. Эрүүл ихийг хүсье та бүхэндээ. Дараагийн дугаараар дахин уулзлаа баяртай. Эрт үрдийн цагт хүүтэйгээ амьдран суудаг нэгэн ээж байжээ. Хүүгээ үргэлж үсгэн хайрлагыг харсан Шулам тэдний хайранд үргэлж атаархдаг байлаа. Тэгээд хүү өсөж том болоход нь Шулам өөрийн хүслээ биелүүлэхээр хүүг зарин очихдоо үзэсгэлэн сайхан бүсгүйн дүрээр түүний замыг тосон уулзжээ. Залуу ир үзэсгэлэн бүсгийг хараад тэр даруйд орлож ээжигээ умартахаар зүрхэндээ ховс шингээжээ. Залуу өдөр болгон бүсгүйтэй уулзаж үргэлж хайрлагдаж үргэлж сайхныг мэдэрч байгаа мэд санагдаж ээжигээ ч умартан үргэлж цуг байхыг хүсэмжилж эхэлжээ. Шулам нэг өдөр залууд ингэж хэлжээ. Чи яваад ээжээсээ нэг зүйлийг гуй. Тэгээд хэрэг тэр зүйлийг зөвшөөрч чадвал би чамтай үргэлж хамт байх болно гэж хэлж гин. Тэгтэн залуу тэр юу юм бэ гэж асуухад чи ээжийнхээ зүрхийг надад авчирч өг. Тэгвэл би чамтай үргэлж хамт байна гэж хэлж гин. Тэгтэл залуу сэтгэлээр унсан хідэж Шулмын хос байгаа учраас ээжтэй гуйн очиод ээж минь би хайртай сайхан бүсгүйтэйгээ хан хорвогдуулахаар шийдлээ. Ээж минь ээ таны зүрх төр бүсгүйд минь чухал их хэрэгтэй юм байна. Та өгч хайрлаач гэхтэн ээж нь сэтгэлэн шаналан гуниглж байсан ч хүү минь үдий том болоод хайртай хүнтэйгээ уулзрах хамт байхыг хүсэж байгаа бол үүнээс өөр аргагүй юм бол ээж нь өөр явах вүлээ гэж бодоод за хүү минь ээ ээж нь үдий олон жил сайхан наслаа. Миний хүү хүслээрээ болдоо гэж хэлж залуу Шулам хүүхэн рүү харин очиж баяр хөөртэй хүрт болгоход Шулам нэг үрл өгчээ. Чи энэ үрлийг ээжтэй өг. Тэгэх юм бол ээж чинь гүн нойронд автна. Тэр үед нь чи ээжээсээ
Миний яг хүссэн зүйлийг авч ир гэж хэлжээ. Залуу шидэнд авсан учраас үрлийг гүн очиж авч очиод ээжтэй өгч гин. Ээж нь үрлийг залгингуудаа гүн хоринд автжээ. Залуу тэр хоринд хүслийг үзээхээр нөгөө зүрхийг аваад очиж зүггүй баярлан гүйж явтал хадан дээр тэгэлдэд унчгаж гинэ. Тэгт нээжийнхэн зөрөх бөмбөрөхдөө хүүгээ өрөвдөж хүү минь ээ яагаад унчихв да? Доотлоосаа харж явал да өр минь гэж шимширж байхыг нь шулам сонсоод ойр дуу тавин хашгичиж тоос шороо болон замархан оджээ. Залуу шулмын хорсол гарахт нь маш ихээр гэмшиж хөөрхөн ээжигээ сангалзан уйлан хайлан явжээ. Харин ээжийнх нь ариун сүнс тэнгэр дээрээс бууж ирээд хүүдээ ийхүү хэлжээ. Хүү минь ээ хортны үгэнд автаж ээжигээ говь мохироосон гэж бүү шанал. Ээж нь хүүгээ үргэлж хайрласаар байх болно. Энэ нар мандчил байх цаг мөчид ээж чинь хайр чамтаа үргэлж хамт байсаар байх болно. Тийм болохоор миний өр буугүй нэг л да. Ээж нь хүүдээ бүхнээс илүү хайртай шүү гэж хэлээд өнгийн солонгоо болон тэнгэрт манджээ. Үнэхээр л ихийн санаа үрд өрийн санаа уулна юм да.